байна содоотр гişүү маань. Тэг амжилт хүсье өнөө өмнө. Би нэг хэд хэдэн зүйлийг хэлье гэж бодож байгаа. Нэгдүгээр нь эдийн засгийн хөгжилд ач холбогдолтой энэ төмөр зам, эдийн засгийн ач холбогдолтой энэ автозамуудаа хурдан шийдэж хацаа төгжөөнөөс нь гаргаж ажиллаарэ. Ингэх юм бол энэ эдийн засаг дэм нэмэр болно, улс орны хөгжил, татварын орлого нэмэгдэнэ гэдгийг одоо бас хэлье. Хоёрдугаарт энэ таны очиж байгаа яам бол мөлий хил амтай яам аа энэ салбар. Тэгэхээр энэ яаман дээр байгаа одоо нэр бүхий одоо тэр хэрэг хийхэд одоо нөхцөл байдлыг үүсгэсэн нөхдүүд, тэтгэвртэй гарчаад эргэж орж ирээ сууж идэг нөхдүүд гэдээ олон нөхдүүд бий. Байнга одоо үе үеийн сайдмын нүүрэн дээр л байж л байдаг. Энэ хүмүүсийг одоо нэг явуулах нь явуулаад энэ яамаа нэг сайн цэгцэлж яваарэ. За цэгцэлж ийн гэдэг нэрээр мөрөөрөө ажил хийж байгаа бас баахан хүмүүсийг хилмигдүүлчихвээ. Ер нь цаашдаа Содбаатар сайдад одоо би энэ засгийн газрын сайд нар ч гэсэн сүүлийн үед хэлж байгаа нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Яама битгий хувийн компани болгоорой. Ах дүүсээрээ дүүргчдэг. Хувийнхан компани ажилчдыг авчир дүүргчдэг ийм үзэгдэл сүүлийн үед газар авч байна. Яама битгий нэг аймгийн нутгийн зөвлөл болгоорой. Одоо энэ засгийн газарт нутгийн зөвлөлийн шинжтэй үйл ажиллагаа явуулж байгаа яамдууд хэд хэд байна? За дээрээс нь та залуу хүн ирч хүчтэй бас олон салбарт ажилласан үр дүн гарч ажиллана гэдгийг одоо би бол итгэж байгаа. Гараас нь юм гардгүй, байгаа байгаа нь байхгүй нь мэдэгддэггүй ийм сайд нар байх юм аа. Тэгээ амиа хохолдог. Тэгээд одоо юу чигээ яваад байдгийг салбарынхны ажил унцчихсан. Сургын сонсохно 20 оны сонгуульд ялалт байгуулахын тулд өөрийнхөө тойрогт нэг яамныхаа мөнгөөр сайдынхаа нөөцөөс нь хідэн төгрөгөөр юм хийгээ яваад байдаг ийм сайд нар байх юм аа. Битгий тийм сайд байгаарэ гэдгийг одоо бас тань захия. Ийм зүйлийг одоо захи. За эцэст нь нэг зүйл байгаа. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрөө сайн биелүүлж ажиллаарэ. Засгийн газрын мөрийн хөтөлбөр бол өнөөдөр одоо ирэх барьж байгаа улс төрийн хүчний мөрийн хөтөлбөр, засгийн газрын мөрийн хөтөлбөр. Би ганцхан жишээ хэле. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр дээр 20 он гэхэд 1000-ны замын хөвтэй тэнхлэгийн замыг холбоно гэсэн ийм одоо амлалт мөрийн хөтөлбөрт орсон байгаа. Орхон гол дэгүүр гүүр тавьж 139 км зам барина гэсэн. Энэ асуудал замыг нь шийдэж чадах мөнгө байдгүй маа гэхэд ядаж гүүрийг нь шийдэж гэж зураг төсөв нь гараад сангийн яаманд 2 жил дараалан очиод хасагдж байгаа. Танаа салбарын яамнаас. Энэ орхон гол дэгүүр. Энэ баруун аймагт руу явах энэ замын одоо транс байж байгаа. Аял жуулчлалын гол транс байж байгаа. Булганы Дашинчилэн орхоноос Мөрөн тарайлан чиглэлийн авто замын транс байж байгаа. Энэ өндөр ач холбогдлын аял жуулчлалын эдийн засгийн энэ одоо замуудаа ажил хэрэг болгож яваарэ. Ядаж одоо тэр нэг гүүр савыг нь барьж өгч энэ дээр одоо бодлогын одоо шийдэл гаргаж ажиллаарэ гэдгийг одоо бас танд захиж хэлье гэж бодож байна. Тэгээд өмнө бас дэд сайд хийжсэн мэрэгжлийн хэлтийн байгууллагыг удирдахсан юм туршлага байгаа. Тийм учраас бол энэ салбарыг одоо сайхан удирдаад явах боломжтой гэж итгэж харж байгаа. Тийм учраас сайн ажиллаарэ, амжилт хүсье.